За, манай байгаль орчны яамныхан бас нэг байгаль орчноо хамгаалах, тэр амьд амьтныхаа ан гөрөөсөө орчингоос хамгаалах, хүн төрөлхтнөө хамгаалах гэдэг талаас хамгаалах талаас нь бас ажлуудаа хийгээсэй гэж ингэж бодоод байгаа. Яхлаараа тэр тос тосон бөмбөгийн нуруунд ер нь бол та бүгд говь нутгийг маш сайн мэдж байгаа. Ногоон байгууламж муутай, ус хомсдмол ийм нутаг гэдгийг маш сайн мэдж байгаа. Тэгэхээр одоо 2 км-ийн зайтай тэр Хөшөөтийн Баян бүрдийн нутаг, тэр Хөвдийн Баян бүрдийн нутагтай ойрхон байгаа газар байгаль орчны наривсан менежментийн төлөвлөгөөг нь батлаад өгчт юм бэ. Нөгөө талдаа сая нэг мэргэжилтэн дарга хоёр өөр ойлголт өгчлөө. Нэг нь бол засгийн газар мэддэг юм аа. Тийм учраас бид нар координаторын тогтоочсон юм аа. Нөгөө тал нь болохоор аймгийн удирдлага хасаад ороод ирсэн юм аа гэдэг. Тэгэхээр би өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайдад асуулга тавина. Та бүдийг их хурлын танхимд энэ асуудлыг тайлбарлаа.